Арын сайхан хангай нутаг чулуутын хавцал хоргын тогоо бэлэг хааны цогцол бүр сувар хайрхан уулс зэрэг байгалийн үцэглэн цогцолсон бүс нутаг байдаг. За энэ л байгалийн өнгө төрөх ард иргэдийнх нь ахуй амьдралыг бас илтгэсэн уран зургийн үцэглэн үзэх шалны хүртэл болсон байна. 4 цагийн хангай үцэглэнд 27 уран бүтээлч нийтдээ 100 гаруй уран зураг дэлгэгдчихэ. Нэг жилийн хугацаанд Архангай аймагт 5 удаа зочилж нутгийн зан заншил онцлог түүхийг харуулсан уран зургуудыг үзэгчдэд харж байна. Жишээлбэл Тэрхийн цагаан нуур 20 орчим км урт 20 метрийн гүн цэнгэг урсгалтай нуур юм а. Энэ л нуур 9000 орчим жилийн настай гэж судлаачид хэлэлцдэг. Тиймээс хорог Тэрхийн цагаан нуурын 770 гаруй ам км талбайг улсын тусга хамгаалалтанд авсан байдаг. Харин суврах хайрхан уул нь төргийн тахлахтай уулсын нэг юм. Энэ мэт байгалийн цор ганц дүрслэл нь дотоодын болон гадаадын аялжуулчдын дуранд хамгийн их буудаг гэдгийг ч судлаачид хэлдэг. Тиймээс энэ мэт байгалийн бартаа саатыг онцолж дүрслэн уран зургийн урлагтаа буулгасан гэлээ. Энэ үзэсгэлэнд бол би 3 одоо том бүтээлийнхээ эскизийг одоо ерөнхийдөө тавьж байна. За энэ нь бол ирээдүйд бол одоо миний бүтээлүүд болж амжих юм болно. Ер нь Архангай гэдэг энэ сайхан хангай сэдвэр бол би олон ажил хийх сонирхолтой байгаа. Ягаад гэвэл тэр бүх үүц юмаа бол олоод авсан гэж ойлгож байгаа. Аялын одоо онцлог, аялын одоо гайхамшигтай юм байлаа. 4 цагийн хангай төслийн анхны үр дүн нь энхүү энэ удаагийн үзэсгэлэнгээр олон нийтийн хүртэл оллоо. Тиймээс зөвхөн Архангай нутгийн байгалийн үзэсгэлэн тогтцгийг уран зургийн бүтээл төрөхөөс гадна Монгол орны байгалийн гайхамшигийг түгээн дэлгэрүүлэх зорилготой юм байна. Төслийн гол зорилго бол Арын сайхан хангай нутаг гэлтгүй ер нь Монголынхоо байгалийн одоо дөрвөн улирлын өнгийг уран зурагт одоо мөнхөж үлдээх. За уран зургаар дамжуулж Монгол нутгийнхаа байгалийн сайхныг Монгол хүн зоныхаа ахуй амьдралыг одоо хүүхэд залуучуудаа монголчуудаа тэр төдийгөө гадны дотныханд болоо зүүлэх, харуулах, одоо танилцуулах маш олон талын ач холбогдолтой. Ирэх жил Архангай аймгийн 100 жилийн ой тохино. Ойн хүрээнд хийгдэж байгаа томоохон ажлуудын нэг нь энэхүү төсөл гэдгийг ч зохион байгуулагчид энэ үеэр онцолж байлаа. 4 цагийн хангай уран зургийн үзэсгэлэн ирэх сарын 11 дуустал Corporate Art Gallery-д олон нийтийн хүртэл болох юм байна.